нэг ийм зүйлийг эцсийн хилцүүлэг дээр ажлын хэсэгт анхаарахыг чиглэл өгмөр байгаа. Хурал дараалагчаас энэ төрийн хэн шалгалтын тухай хуульд Монгол улсад батлагдсан өрдөгдж байгаа хууль тогтоомжийн хэрэгжилтэнд улсын мэргэжлийн ерөнхий газар хяналт тавина. Хяналт тавих гол эрх үүрэг эрх зүйн зохицуулалтаар улсын байцаагч ирэх нь энэ байгууллагад байдаг. А энэ хуулинд бүхэлдээ төрийн хэн шалгалтын тэр үүрэг орхигдсон баг. Агентлагийн хийх эрх үүрэг тодорхой. Агентлагийн үйл ажиллагаа буюу энэ усны энэ хуулийн хэрэгжилтэнд төрөөс тавих хяналтыг хэрэгжүүлэх тэр үүрэг функц бол улсын мэргэжлийн хяналтын газар хадгалагдах учиртай тэр бүхэл бүтэн тэр заалт зүйлүүд орхигдсон байна шүү. Тэгэхээр энийг ажлын хэсэг анхаарат явахгүй бол нөгөө төрийн нэгдсэн хяналт гэдэг тэр бодлогын одоо зүйл мэн задрах ингээд салбар салбартаа задрах хүчгүүдэх зүйл үүсэхвээ гэдэг. Ийм зүйл гарсан байна. Энэ зүйл орхигдсон байна. Ажлын хэсэг анхаарна зэ гэж. Эн дээр хурал дараалагч чиглэл өгвөл ажлын хэсэг оруулж ирэх ёстой гэж. За ажлын хэсэг хатас батардна гэсэн энийг анхаараа тийм ээ. Сүүлийн хилцүүлэг дээр төрийн хяналт шалгалтын тэр хуультай зохицуулж уялдуулж энэ юунуудыг оруулах нь шүү дээ. Функцүүдийг оруулах нь шүү дээ тийм ээ.